Түрүү ярьлаа сайхан удам сайхан мөрдийн үйлдвэр угшаа удам гэж ярьж байна. Энэ удам нь сайхан ярих хэрэгтэй. Мөрний удмыг одоо хол хийсэн бол нүгэл болно гэж манай хөрвж явах юм. Мараа хөрвж гэдэг. Наад цаг луулгүй гэдэг байсан. Энэ үл яг зөв. Энэ зарим нэгдээ түрүү ярилаа орой молд юун дээр сонсож байсан. Адуу нөхц буруу ярьж байна. Зарим нэгэн улсууд адуу нөхцөлийг буруу ярихдаа ингэж ирээд байгаа байхгүй. Үнэ адууны ч угсаалын адуу авчихаар үүнийгээ цааш нь нэр хүнд болохтой бол хотлоо гэдэг юм. Энийг бас нэг туяаштай санхаар хэрэгтэй. Ерөөсөө нэг надаас нэг адуу авчихгоотаа та нар хэрэг хатан шоолдон гэдэг хот цааш бодлоо зарчдаг. Өнөөг нь явахгүй бол бидний нэр хүнд хардаг байхгүй. Энүүнийг бас нэр түрүүний онцоод ярьдаг шиг удам өгчлийн талаар бас сайн одоо мэдээлэл сайн юу вэ зүгээр байна гэж бодож байна. Ингээд бас уралдааны талаар тэр релиз ядахыг бас ярьж байна. Монгол хүн одоо релизийг л мэдэрнэ гэж хинч хараад хэлж чадна. А түүний нэг дахиад түүнийг марчлах гам хоёрын яд өдөр шүгд гадаа гадаа мэдэн шүү дээ. Үнийг мэдчихвэл а тэр хүн яг үнэн чудрах хэрэгтэй. А би хомсор би релиз одоо бодлоо хамаа гам хоёрыг чинээс релизтэй болж болохгүй гэвэл бас сөөс ичдэг хэрэгтэй байхгүй юу? Улсын наадмын дагал гасагч ирсэн ядуу аяг зуралд уучаад аяг дочтой байгаа шүү дээ. Тэр үлсэн ч байгаа, уйшсан ч байгаа байхгүй юу? Энэ бүр энийг бас мэдчих хэрэгтэй юм аа. Ингэж би хэлж байна. Ингээд энэ сайхан хурлаас гарсан доктор шийдвэрийг биелүүлэхэд тусдсан болно. Ингээд та бүхэндээ эрүүл ихээс өгсөөр.